За, сайн байцгаана уу, найзуудаа. Өглөөний минь. За, болохоор бүгдээрээ Шотландын Лох Ломонд гэдэг газар руу явна. Энэ нь болохоор тийм нууртай, тийм жижиг юм нуурын хажууд байдаг тийм тосгонтой, тийм айгу гоё Шотландд ирсэн хүн болох үзэх ёстой газруудын нэг. Тийм учраас бүгдээрээ өнөөдөр тийш явцгаая. За, өнөөдөр гадаа нар хурд ихэрсэн маш сайхан өдөр байна. Иймэрхүү өдөр бол ер нь манай сайхан бороогүй юм нартай өдөр бол манай ерөнхийдөө бол маш ховор. Тэгэхээр бүгдээрээ энэ сайхан өдрийг ашиглаад сайхан явцгаая. За, одоогсын амжилтгай. Өнөөдөр би юм юутай ийм ягаан сүртэй будалт хийлээ. За, тэг үсэн амжилт үзье. За, тэгээд хичээл амарчаад юу нэг янзын гоё байна. Одоо тэгээд удахгүй би Монгол буцах байгаа бас. Тэгээ Монгол 3 сар болчоод ирнэ. Тэгэхээр Монгол зөндөө бичлэгнүүд их танд үзээрэй ч гэж. Арай хэтрүүлж юм. За, боллоо. Хуталцгаая. За, бид гал хэргэн цуусан байна. Сайн уу, гэрээ. Нэгдүгээр бүлэг, нэгдүгээр бүлэг. Аа, хамгийн ховор нь AB асах. Чи тавьчихсан. Тийм бүлэг байж юуны зэгш. Аа, үт хитэн зүрхтэй гинэ. Хамгийн өндөр төрлийн өвс. No idea. Grass заяа. Зүгээр л гэрээс. Tallest grass. Мэдгүй. Бамбу. Grass юм уу? Grass гинэ. За за, бой бой, энд бой. За, буулаа. Хүмүүст амар хайж ирд юм тийш. Тийм ээ. Тэгтээ амар ойрхон амар гоё юм. Хэдүүл ягаад өмнө явж байгаагүй юм бэ ч гэж. Би жил явъя гэхэд өстө мөнгөгүй түгэн. Тэшээ. Iconic бит. Тэдрээ сайн уу, гэрээ. Сайн уу, гэрчээ. Бууж штэ. Freestyle аялж байгаа хүмүүс нэг иймэрхүү гэж. This is freestyle. Би өөрөө Freedom байх тууштай. Тий, тий. freestyle ингээл бит хоёр vlog Christmas айгуу. Зүгээрээ гоё. Амар зуны. Би бол чиний гоё. Дээр үеийн юм шиг тийм үү? Хөөх, тэн дээр амар гоё уул муултай хартаа. Тийш ихтэй амар гоё яагаад. Хань Манай ээж намайг одоо донн гэж хоёр бичлэг бүгд. За, хурлаа эсвэл мапа гараад хар. Яа, за, ингэж өөртөөгөө ингэж чаналгана гэж. Гэтэ тэр хүүхэн ч газрын зураг уурч чадахгүй юм Би чи хотлоо маглын зүгээр. байна. Mans man mansplaining things. За, хотлоо ингэж. Яа. Яг ярьж байгаа гурав нь энэ гурав байгаа тийм. Энэ хэд өглөө. Өсөөд энэ өсөөд энэ л гэдэг. Юу итгэв, юу итгэв. Юу итгэв. Би намайг юу итгэх гэсэн. Анх хэлээд аялах юм бол ингээд айгүй гоё. Хүчтэй аялах. Тийм үү те? Тэгвэл өсөж байгаа хүмүүс шиг ингээд уурдан те. Би тэд тэгээд анхнаас Яг гоо яг л тийм юм. яг доторх нь нэг тийм юм. За, хоолой захиалсан байна. Бид хол энэ хажууд байсан Итали хоолны газар орж ирлээ. Та ойлгож байгаа. Яах вэ? За ийм ихтэй хоолны газар байна. Чи яаж ингэж бүлээ? За үннүүд нь нэг юм тийм үү тийм үү. 10-аас гэдэг чинь 45 мянга 47 мянга юу? Тэгээд эндээс ингээд 20 паунд янз бүр. Харин тийм нэг тийм Өдөөний яг юм. Тийм гуан юм шиг гоё. Тийм амар амар гайхдаг. Хүмүүс амар том ирж байна. амар их өөхтэй үтсвэ амар цочирдтал өөхтэй. Хоёр хөл нь ороод ингээд яг уртлын хоёр хөл нь ингээд маш их бид явуулшаа гэсэн. За шаран дээр унс. Өсөн дээр. За хоол ирсэн байна. Нурангуй юу авсан бэ? Лазанья авсан. Лазанья. Амар өнөхтэй пицца харж байсан. Хид байд? Хид үнэн? 10 паунд? Хэдийн бэ гэх. За, хотгоо энэ хоёр леги хоёр chicken тэй пицца. Бит хоёрын болохоор өндөгтэй пицца дээ. So crazy гэж. So new. За, тэнд steak sandwich. Энэ хоёр пицца. Carbonara. За, сайхан олцоорой. За, өндөгтэй пицца авчихъя. Тэр нэг бичлэгэндээ хардаг гэсэн юм. Гэт англиар. Very nice. Beautiful flower гэдэг тийм ээ. Татсан гоё. Татсан явдаг үү. Чи буцахтай юм идэхгүй гэдээсээ. Cheese. Cheese нэр. Very very nice. 18. За араас 8 аа. Тийм ээ. Надад ихтэй помидорны соус нь ерөөсөй байхгүй юм шиг санагдаж байна. Тийм ээ, амтан зүгээр нь. Ачир 10-аас хэдэн. Арай порт нь арай бага юм шиг санагдаж байна ч. Порц арай бага юм шиг санагдаж. Энэ очроо тех баха гэж. Уул нь энгийн үнд бол зүгээр ах гэж. Нэг пицца сольж амсах уу? Нэг пицца сольж амсах уу гэж. Энэ хоёрыг chicken дээр. Cheese нэр. Энэ чинийх чинийх. Виндрэ дараас хэдэн пицца чам. Өндөгтэй байгаа нь ямар хөө санагдаж байна. Өндөр хүн бол Зүгээр нь. Гэтэ чи цацсан мэт дээ гайгүй үстэй. За та мань та гурав цацчихвал ер нь болоод явж. Та гурав биндрээ цацчихвал тэгээд ер нь болж байгаа юм даа. Үгүй ээ ер нь зүгээр л. Биндрээ чадахгүй. Үзээгүй юу. Чи нэг зүгээр харин юм идэхгүй бол юу жоох уурлаад байдаг аахгүй. Тэгэхээр та дөрөв цацсан байвал ер нь олж байгаа гэсэн. Бидний асан. Аквариум гэдэг юм. Аквариум гэдэг. Аквариум. За сая хоолоо идчихэд одоо бүгдээрээ дараа нь аквариум руу явж үзэж байна. Аквариум биш. Аквариум. Аквариум. За хоолны газар бас nice. Кат кат. Хоолны газар амар таалагдлаа. Бүгдээрээ амар тадлаа. Ер нь баг мөнгөнд ер нь дажгүй сайхан эцэн гэж бодож байна. Тийм үү? Яг ногоо идэг юм бол хав гоё юм байлээ. Би Найс ногоо ногоо идэг бол чичдэг. ингээд нэг хоёр салаад нэг салаач юм нэг идэж чадахгүй. Эцэнгүй тийм үү? Гэтэ амт нь бол аягүй байсан. Манай явж байна. Манай бас өв nice. Ер нь ингээд хотоос гадаг шаа болоод ингээд хөдөөний жижиг газар Найлын хашаа амар амар гоё яг лагер дээр байгаа юм шиг. Гэтэ ер нь Шотланд амар их моттой тий амар бүх газар нь л амар моттой. Англи руу очиход зөв ингээд Шотландээс Англи рүү дамжиж шүү дээ. Тэнгүүд яг тарьсан модных нь хэмжээ дээр ингээд эрс басаад эхэлт юм байлаа. Амар гоё буусан. Би блог дээр чагаар чамаа яа тий. Наасаа бичээд өгөр би ерөөсөө блог дээр байхгүй байгаа даа шүү. Намайг блогонд оруулаарай дээ. Блогонд орох гэж ирсэн шүү дээ, babe. Тийм гоё дээ. Нэг амар гоё юм аа. За одоо бүгдээрээ аквариум очиж үзнэ. Аквариум. Гоё том аквариум байгаасай. За боллоо. Гойсон болов уу? За яг уу. За ийм сонь навигатор байна. Навигаторт 10-6 гэж. Зам загчд 10-6 confused. Өөр зав жоох хүнтэй хаа. За, Лох Ломонд. Тэгээ бид хэдийн үзэх гээд аквариум энд байна. Бидний юм яг. За ийм өөрөө юм жолооддаг зав 21 паунд. Хүний том хүний 21 паунд. А ийм юм байна тийм үү? Энэ болохоор юу нэх вэ? Энэ нь болохоор 21 паунд, 18 паунд. Харин тийм ямар гоё харагдчих юм. Энэ жоохон хүмүүс жоохон таалагдах юм. Ваа. Ваа. Nice. Аа за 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 баялаа. Муухай юм. За болчих болж. За дэгийн үнэтэй камераараа Селфи. Дээгүүр зүгээр хийж байна. Селфи дэгийн яг солонгосоос ирсэн жуулч охин шиг харагдчих. K-pop idol. За болж байгаа ш. Undercover K-pop. За хайцгаа шийдэж чаддгүй. Ерөнхийдөө гэхдээ buoyancy тийм өг батан үг. Хідүүлээч гоё аялах юм дөө. Хөө хүүхдийн яг үндэ чадварыг мэдэж байна. Яг хөлгөө нуурн Сэлхэн явж ирсэн бол яг За ингээд юм motorboat авах юм бол 4 цаг нь 275 паунд гэдэг чинь 300 паунд. Сая хэдэн зуун. Тэгэхээр ер нь гэхдээ хөсгөлт ч гэсэн яг тиймэрхүү байдаг гэсэн тийм үү? За. Ингээ Гэхдээ хяраас нуух дээр юм. Тэ яасан гайгүй нү? Зааштай том дээр юм шиг. Гой тэнгэр хүмүүстэй юм байна оо. Арах уу? Тоглоомч. Тийм усын байгаа юм. За, дэги явсан. Оо сайн байсан уу? Хоёр байсан уу? Аим гоё, тэнгэр мөнгө аим гоё юм шүү. Алло. Намайг яах вэ? Юу хэлэх хэрэгтэй юм бэ? Өөрийг ингэ бичгээр юу хэлэх юм бэ? Сайн нууч гэж. Ингээ годроо чулууга хол шийтгэх тоглоом. Ээж хэмжээтэй чулуу. Oh, it's so warm. За. Гол нь за хурам дээр ирсэн байна. Лох Ломонд Sea Life. За аквариумд орж ирлээ. Хямдхан тинкэд олоод орж ирлээ. Энэ яг гой консервны загас байна гэж. Яг сайраа гэдэг хэрэгтэй хаа. Guys, энэ юу вэ гэж? Мм. Энэ юу вэ? Энэ нисдэг юм хараач. Оо, энэ мэлхий биш. Тийм үү? Аа! Гарна. Немо. Немо. Энэ энэ гэхдээ энэ загсны Немог олоорой гэж аль Немо гэж аль Немог яавнараа гэх. Аль Немо аль Немог яавнараа гэж байгаа. Энэ сайн гой загсан. болохоор махчин загас энэ ингээд загас ингээд хийцэн байдаг ш. Загасны тасархай тэг ингээд энэ махчин загаснууд гэдэг. Аа тий загас. Даруул. Сойрог лорен дээр гэдэг юм өндөр байсан. Тэгээд мэйл ирээдсэн байхгүй. Тэгсэн чинь манай улс маань төлж өгөх юм шиг байна. 6 сая юу гэж. А чи Зүгээр. хинтээ дагах чи үзэгчтэйгээр даа. Тийм ээ манайхан. Манайхан I'm so happy. Үзэгчтэйг л ярьсан. Hi Mongolia, I'm coming for you гэдэг. Кафе. Зарим Тийм гоё дэлгүүр байна. Минь хүрт гоё юм. 150 паунд гэж. By the way, данч тул алгав. Зарим юмнууд нь сэлтэй. За энэ Calvin Klein-ы малгайтай цамдлан зарсан байна. Энэ бол 90 паундаас 72 паунд болсон. Тийм хүрт авах юм. Арай том байна. Бүртэг уусаа жоо юунд ирэх вэ? Яа зам. Энэ I really like this one by the way. Хэд юм бэ үнэ? Монголоор 500 мянга. Зүг. За харж өний аялал өндөрлөж байна. Гал тэрний буудлын дээр ирээд одоо явах гэж байна. So nice. Салхи нар сар so good.